Үзэгчид ээ, одоо Rocket Baby хоёр худалдаж авдар гэдэг тоглоом тоглох гэж байна. Өмнө нь бас жүжигчин Амраа ахтай тоглож ирсэн. Та нар санаж байгаа байх. Тэгээд тоглоомын дүрмийг Доо яах тайлбарлаж өгнө. Тэгэхээр тоглоомын дүрэм бол маш гайхалтай. Гэхдээ одоо Rocket Bay анх удаа энэ тоглоом тоглох гэж байгаа учраас жоохон урам зориг өгье гэж бодлоо. Баярагийн маань охины Ариагийн төрсөн өдөр болж байгаа учраас төрсөн өдрийн баярын мэндийг ахын зүгээс хүргэж байна. За, өнөөдөр бас миний охин аавынхаа ажлыг үзээд шалгах маягтайгаар энэ үзэгчдийн дунд сууж байна. Би одоо тэгээ бие барьчихсан байна. Гэхдээ хамаг чадлаараа хичээж хөтлөх болно. Тэгээ түрүүн бас Баярааг маань ярьсан яриан дээр их гоё ус охин нь ингээл дуу оруулаад, аав нь бас аавынханд шидний төлөө дуу оруулаад тий. Би бас энэ яг энэ тайзан дээрээс охиндоо нэг зүйлийг амлая. Охинтойгоо зөв хоёулаа кино хийнэ шүү. Чи туулайны дүр тоглоно, аав нь шидний дүр тоглоно. За, ингээд тоглоомын дүрмээ танилцуулъя, үндсэн ажилдаа орцгооё. Худалч авдар нэртэй. Яах вэ гэхээр энд харагдаж байгаа авдарнуудаас сонгож байгаад бие биедээ харуулахгүйгээр онгойлгоод дотор нь юу байгааг хэлж өгөх ёстой юм. Гэхдээ авдар дотроос гарч ирсэн зүйлийг үнэнээр нь ч хэлж болно, бас худлаа ч хэлж болно. Өрсөлдөгч тал нь худлаа ярьж байна уу, үнэн хэлж байна уу гэдгийг таах л ёстой ийм тоглоом. Зөв таавал оноог таавна, буруу таавал өрсөлдөгч тань нөгөө таны оноог авах болно. Ингээд хамгийн түрүүлж таасан, гурав таасан оролцогч маань ялагч болох юм аа. Ингээд та хоёрт амжилт хүсье! Тийм, 3 3 авдар сонгоод тэгээ хамгийн олон таасан ялна тий. За, тэгээд хэн эхлэх үү? За, зочноор байна. За, би юу? За, тий. Би угаасаа долоороо явж ирсэн юм л. За, долоо ч гоё тий. Манай эхнэрийн дуртай тоо. Аа гэж жоохон романтикалчээ. За, онгойлгохоо. Уф. Худлаа гэсэн. Аа, ийм байж болох юм уу? За. Гаргаад үзэгчдэд харуулна шүү. Оо, тийш дээ. Нээрээ үзэгчдэд нь хараарай. А, гаргах юм тий. Оо, за. Надад гэхдээ харуулахгүй. За. Нэ. За. Манай үзэгч ч бас жүжигч ээ. Нийлж байгаа батарей идчихсэн гэсэн. Би чи ямар амархан юм бэ гээд. За, энэ нь шүү дээ тий. Хилээ гаргасан банан. За юу. Гэхдээ банан нь шүү дээ тий. Байна уу, байна уу, за юу. Утасны байна уу, байна уу. Юу гэдэг байгаа юм бэ гэхээр. Хилээ гаргасан банан. Хилээ гаргасан банан. Тэр нэг одоо нөгөө нэг товчлууртай утасны аппарат байгаа шүү дээ. Тэрнийх нь хэлэхээр хэцүү юм а, зарим утга санаа нь. Оо. Банан чи утсаар яриад байгаа юм уу? Банан өөрөө, банан өөрөө байна уу, байна уу? Биш, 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 биш. Банан өөрөө байна уу, байна уу? Байна, байна л та гэхгүй. Мөн үү? Үнэн үү? Би угаасаа ийм яаж толгооноос ийм гарахгүй. Угаасаа үнэн багасаа байгаа байхгүй. Бас л жүжигч үндэ. Аймар хүн штэ. Дотор нь бас bipolar шиг олон хүмүүс амьдарч ирлээ. Тэднийг алаад дууссан юм чи. Үнэн! За, одоо яг уу. Үнэн! Аа. Ер нь Баярагийн асуусан хэлж байгаа энэ тайлбаруудыг үнэн талаас нь хүлээж авбал их зүгээр юм байна даа. Ер нь үнэнгээ л хэлдэг хүн байна даа. За, би Би сая Анхааг таахгүй болоод ирэхээр яана одоо энэ эрийг зас уулыг нас гэдэг шиг юу лээ, уулыг зас эрийг нас гэдэг шиг болчих байл гэж айж л да. За, Анхаагийн ээлж. За. 9 9 9 9. Хэн ч хэлээгүй учраас тавыг сонголоо. За. Би чинь ер нь жоохон байхдаа тав сурдаг хүүхэд байлаа. За, би л Анхааг худлаа ярьж байгааг мэдэхгүй байна. Тав сард төрлөө тавыг тавыг сурдаг байлаа. Тав чи гэхдээ тав F-тэй. За, пүү. Вау. За, энэ бол бид хоёр хоёлоо. А? Бид хоёр хоёлоо. Юу гэж байгаа? Хоёлоо ингээд хуушуур идээ сууж байна. А, зураг юм уу? Зураг гэхдээ бас хуушуур нь ч байна. Хоёулынх нь зураг юм уу? Хоёулын зураг. Хоёулаа бүр аймар хуушуур идэж байгаа тийм зураг. Хоёулаагийн хойш хийчихсэн зураг. Яг юм адилхан хувцастай. Тэгэхээр арай өөр юм идчихвэл худлаа ярьсан тооцогдох юм. Тооцогдоно. Гэхдээ яг бүр хуушуур идээ сууж ил. Хуушуур идэж байгаа. Яг сайхан наадмын дугуй хуушуур байгаа юм чи. Хоёулаа энэ хуушуур идэж билүү? Би бол анхаа худлаа ярьж байгаа мэдэхгүй юм. Яа зүйтэй. Үнэн. Тэгээ CD-ийн дотор байгаа хуушуур шүү. Оо чи тэгээ би сая үнэн хэлчихлээ шүү. CD-ийн дотор байгаа хуушуур гэж юусэн юм? Хоёулын Аха. За эсвэл хоёр болов. CD-ийн дотор CD хоёулаагийн хуушуур идэж байгаа зурагтай CD. Онгойлгонгуут дотор нь хуушуур. За тэр бол арай биш уу. Би хуушуур байсан бол байж да. Хөөе. Үнэнчтэй байгаа юм шүү. Сэтгэл дарж байгаа юм шүү. За үнэн юм худлаа юм уу? Үнэн үнэн. Үнэн! Энэ гэхдээ үнэртэй тоглоом байлаа л даа. Жигнэсээ Үнэртэж байгаа чи сая би сэвсэн байхгүй жоохон ингээ онгойлгоо. Балаа юм боллоо л даа. Тэгээ азарчлаа шүү. Балаа юм боллоо. За хоёр оролцогч маань хоёулаа нэг нэг оноог авч өөрсөндөө авчаад байна. За Баярыг ээлж. Жоохон уйдгартай юу дандаа үнэн яриад. Аа. Оо ц ц. Ой нараа. Юу вэ? Хөдлөө зэн нэг амьтан байна үгүй. Заримдаа ч амьтан хийцэн байдаг юм. Хөдөлгөөнтэй юм бэ. Гүүгээ гараад ирэх юм хараарай. Дугуй юм жоохон илээтэх. За. Энэ зөө үхсэн юм уу? Яа, худлаа ярих гэсэн чинь юм орж ирдэг шээ. Надад дандаа хуушуур л өндөртэй юм бэ. За. За, Рүтөгийн зурагтай заяа. За. Саяныхрах уу? Ер нь саяныхрах уу? За. Рүтөгийн бол зурагтай. За. Тэгээд гарчиг нь шүү дээ. За. Гарчиг нь My life is a joke. Тийм ном байна. Гэж. Аач худлаа юм. Худлаа ном. Худлаа. За. Үнэн байсан юм аа. Оо. Ваа. 2 1. Ийм л байна да анхаа минь. За яг одоо илүү. 8 9 9 9. За яг дундаа ич хийдлээ гэхгүй. За чан хамгийн шан хэлсэн сонсъё. За 8 гэ олоолаа хэлсэн. Бас аймар хүнд юм аа. Аа бид бодлоо. Аа тэгж мэгэж жүжиглээд байх юм. Чимчээгээд улаагаад байгаа юм шүү дээ. Үнэн юм шүү дээ. Хүнд байна хүнд байна. Өө. За. 38. Энэ бол халцгаа халуун. Халуун юм бол биш. Халуун юм бол биш байна. Худлаа ярьж байна. Халуун юм бол биш байна. Хүнд юм бол биш байна. За. Энэ бол гурван ширхэг банш байна. Аа дандаа хоол ингэж байсан. Баншин тоглоом гэх юм уу хайш. Яг банш. Юу гэж байгаа юм бэ баншин тоглоом? Баншин тоглоом гэж байхгүй шүү дээ. Тийм байх монголчууд тийм тоглоом гаргаагүй шүү дээ. Баншин тоглоом гэж хэзээ ч банш шиг за гурван банш диско одож байна. За банш бүүм үү? Банш. Банш байлгүй дээ. Халуун байна. Ууд биш үү? А жинхэнэ банш яриад байгаа юм уу тоглоом банш яриад байгаа юм? Тоглоом банш. Гэхдээ халуун тоглоом банш диско одож байна. А халуун гэхээр чи ямар утгаар хэлж байна? Hot hot Hot, very hot, hot. Халуухан. Айгүй үнэн болоо явчлаа шүү. Spicy. Айгүй үнэн болоо. Spicy банш аа? Spicy банш диско. Spicy банш руу бүжиглж байгаа. Yeah. Hot. Hot. Чи тэгж үзээгүй юм уу? Диско. Гэтэ танайх чи хэдэн хэдэн насныхан үзэж болов гэлээ хамгийн доод нь. Ер нь 9 9 өнгөрцөн л дөө гэхгүй. Одоо хүүхдүүд унтцсан байгаа гэсэн. Тэгээд болоо юу? За баншнууд бүжиглж байгаа. Баншууд диско одож байна. Баншнууд диско одож байна. Hot disco. What? Байж та гурван байш юм уу? Тий. Өөр өөр өнгөтэй нүгж үгүй ээ. Тэгээ hot disco гэхээр чи айгуу тийм мэддэг юм болоод ирэх. Мэддэг юм. Гэхдээ тэр биш ээ. За биш ээ биш. Худлаа ярьж. Тийм ээ, худлаа ярьсан юм аа. Энэ бол гурван диско бүм бүм диско ч байгаа. Теннис юм. Теннисний бөмбөг. Тийм байна. Би яг худлаа ярих гэсэн чи за Чи худлаа. баян шигээ түрүүн хуушуур дахиад араас нь баян шиг байхгүй. За баяр хүргэе. Ямар муухай амархан хожигдож байгаа ерөөсөө. За жижиг. Жижиг. За ингээд тоглоом дээр аймар байдаг байхгүй ерөөсөө. Би хэлээ үстэй тоглоом дээр наа чи хожигддоггүй маа гэж хэрэггүй тоглосон. Өнөөдөр бид хамт Одонгийн Баярсайхан буюу Рокет байлаа.